За, баярлалаа. Мөнгөн шөнөөр би холын холыг зорино. Мөрөөдлөө хүүдээ үлдээчхээд аниргүй гэгээн дуусна. Ийм аяллаа бодохоор сэтгэл нэг л дэнслээд ирж буй цагийн тухай асгаруулан дуулмаар бодогдоно. Тэнгэрийн гэрэлт хаалгыг аяархан татахаар зорино. Тэр лгээн тайлах шиг тавиланг аргадаж тайтгаруулсаар одно. Надтай зорж ирэх нялх энхрийнхэн бүхэнд нарны галтай бийрээр хайр тэрлэж үлдээнэ. Эхэл нь замхравч төгсгөл нь эхэлдэг орчлон юм, ээж нь нөхөндөө эргэж төрдөг хорвоо юм, дуу нь намдавч цуурай нь шүрэнхайлдаг ертөнц юм, дуртадгалын шидэт гүүрээр ирээдүйд зорчих тавилан юм аа. Охины минь нууцлаг инээмсэглэл болор одны дохио мөнийг оньсого таах хүү минь өндөр заяаны оньсого мөнийг одож байхдаа мэдрэх ямархан бол гэж санахаар онцын сонин тэр аялал зүрхэн дотор нүргэлнэ. Зүсэрч буй бороон дундуур одоохондоо би зүсэрч л явна. Зөнгийн бүрээ хангинан дуурсахаар аяллын цаг тохиолсныг мэдэрнэ. Бударч буй цасан дундуур одоохондоо би бударч л явна. Бурхны мэлмий ирмээд гэрэлтэхээр жингийн сүх ирчихсэнийг ойлгоно. Өөрийн биеийг тэрлэгшгээн тайлж орхиод өнгө бүхнийг багтаасан цагаан зурвасыг дагаад холын хол аялалд одохын тэр цагт минь хорвоо дээр нэг л оньсого нууц хэвээрээ үлдэнэ дээ. Алтан ишийг нь ороогоод хортой могой ургачихсан ч арааны шүлс асгармаар амтат төшлөө ургаж байна. Амьд явна гэдэг юутай нандин агуулга мөнийг амжиж мэдрэхээр би одоохондоо алхаж л явна. Нүднээсээ тотгош харах гээд лааны гэрэлд сүүмэж суулаа. Нүцгэрч буй модны дотор цагираг эргүүлээд жиндэж суулаа. Хайртай гэж хэлж зүрхлэлгүй харамлас хийгээд ганхаж суулаа. Халуун бодлынхоо цөмд өөрийгөө аргамжаад бүртийж суулаа. Мөнгөн шөнөөр би холын холыг зорино. Мөрөөдлөө хүүдээ үлдээчхээд аниргүй гэгээн дуусна. Ийм аяллаа бодохоор сэтгэл нэг л дэнслээд ирж буй цагийн тухай асгаруулан дуулмаар чиг бодогдоно доо. Баярлалаа. Ирж буй цагийн тухай асгаруулан дуулмаар чиг бодогдуулсан яруу найрагч Базарсадын Баттулга, баярлалаа.